Онцлог нь стандарт нийцэн бодит орчныг бий болгосон. Ингэснээр суралцагчдыг суралцах таатай орчин нөхцөлийг бүрдүүлж өгсөн. Энэ мэргэжлээр суралцсанаар багаар ажиллах чадвар, амьдралд хэрэгтэй ур чадвар эзэмшдэг. Зочид буудал зоогон газрын үйлчилгээний ажилтан мэргэжлийг эзэмшсэнээрээ зочдын үйлчилгээний салбарт эрэлт хэрэгцээ өндөр байгаа бариста, бартендер, зохион байгуулагч, менежер гэх мэт албан тушаал дээр ажиллах бүрэн боломжтой. Манай сургуулийн үе үеийн төгсөгчд маань дотоодын болон олон улсын чанартай уралдаан тэмцээнд амжилт үзүүлсээр ирсэн. Сургуулиас оюутан суралцагчдыг маш их дэмждэг. Жишээ нь би энэ жил улсын аварга шалгаруулах ур чадварын тэмцээнд 3 дугаар байр эзэлсэндээ маш их баяртай байна. Сүүлийн 25 жил манай сургууль тасралтгүй дотоод болон гадаадын зочдын үйлчилгээний салбарт мэргэжлийн боловсон хүчин бэлтгэж байна. Буудал зоогон газар үйлчилгээний ажилтан мэргэжлээрээ сонгон суралцсандаа сэтгэл хангалуун байдаг.